А хэдүүлээ Тришна гэж ярьжсэн тий. Тришнагийн хамгийн сүүлд гарсан тэр хамгийн сүүлд гарсан дуугийн сонсъё да хэдүүлээ. Трампус гэнэ. За энийг сонсч. Wanted Production 24,000 үзэлттэй байна. Окей, let's go. What the fuck? Fuck? What the fuck's that? What the fuck is that? За яг энэ emotional ойлгох нь яг юу вэ? Чтэй. Яг юу юм бэ? Дэр ингэ Аа, би хармаар байна. Синяк юу юм бол? Бүтэн үтхгүй мөн үнэ бүтэн гэж байгаа юм уу? Да одоо өнгөрсөн одоо үзээд дусчлаа. А ерөөдөө бол миний бодлоор ингээд хүүхдээ аз жаргалтай байлгахгүй байжгаад сүулт нь яг ухаарж байгаа юм шиг л vibe өглөөлдөө яг энэ клипнээс бол
Тэгэд гэтэл стил бас нэг бас нэг твист явчлаа сая. Тэгтээ бүтэн гэж бүтэн клип бол байгаа юм шиг байна. Тэгэд бүтнийг нь бол яг дараа нь үзчихэд өө одоо үзэхэд бол дахиад нэг дуу яг үндэ дахиж сонсоморгүй байна. Тэгэд ойлгомжтой олчлаа нэг камер муухай дуу гэж байгаа та биш. Гэтэ ерөөхдөө клип нь тэгж би ойлголоо. Ерөөхдөө хүүхд таашралтай байхгүй яж байгаа сүүл sorry. Аа таашралтай болох гэж оролдсон боловч стил нэг юм болохгүй байгаа юм шиг л мэдрэмж төлөө music vibration гэж байна. Тэр нөгөө та нар Love Robots Dads гэдэг нөгөө Dads гэдэг нөгөө Netflix-ийн цуврал байдаг шүү дээ. Тэн дээр нэг шинэ жилийн талаар эпизод байдаг шүү дээ. Тэд дээр нэгтгэлээ. Тэрнтэй их төстэй санагдлаа. Шинэ жилийн Санта гэхээр заавал нэг Санта байдаггүй бас чөтгөр ирж болдог. Гэхдээ бэлгийн нөхөний хувьд л өгдөг гэдэг шиг тийм. Тим вайптэй нэг эпизод байдаг. Тэрнтэй их төстэй санагдлаа. Трампус ч нөөрэ бас нэг тиймэрхүү утгатай байх тийм тиймэрхүү вайб л өглөө. Гэхдээ Я тэгээ дооныхоо хувьд бол клип бол яг ажиллаа гэсэн яг үнэхээр бол өнөхөр гайхалтай гайхалтай ч байх уу. Ерөнхийдөө бол дүр хувиргалт, зураг авалт, шилжилт зүүч гэдэг юм уу тэрхүү юмнууд нь бол ажлыг хийсэн. Тэгээ яг би ер нь бол бүтнийг нь үзэх ёстой юм шиг байна. Гэхдээ яг not now guys.